За архив ерхий газар Монгол улсын хэмжээнд архив албан хөтөлтийн үйл ажиллагааг зохион байгуулагчийг үүрэгтэй засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэж авдаг. За архив ерхий газрын үндсэн бүтцэд бол үндэсний төв архив бол хамаарч авдаг. Үндэсний төв архив нь Монголын түүх соёлд холбогдох баримтыг төвлөрүүлэн хадгалдаг төрийн төв архив статустай үйл ажиллагаа явуулж байна. За үндэсний төв архивын түүхэн баримтын архивын самрагт одоо энд баримтуудаа дэлгээд үзэсгэлэнд дийлж үзэлсэн байж байгаа. За үндэсний төв архивын самрыг бол 1674 оноос цаасаа суртаа баримт бол эхэлдэг. За 1570 оны үйсэс сурвалж бас хэрэг хадгалагддаг байж байгаа. За цаасаа суртаа, давуу суртаа, үйсэс суртаа баримтууд бол хадгалагдчихж байна. За архивын баримтыг бол одоо цуглуулга хөмрөг хэлбэрээр бол авч үздэг. За тамга тэмдгийн цуглуулга хөмрөг гэж бол бас хадгалагдчихж байна. За Алхахын Засагтай аймгийн Жалхан цутагтын тамга бол 1824 оны тамга шашны үйл хэрэгтэй хэрэгжилж исэн тамга байж байгаа. За халахын 13 тамгатай хутагт гэж нэрлэдэг. За энэ 13 тамгатай хутагтын нэг бол одоо Чалхан цутагт Дандан базар байсан. Энэ Дандан базрын шишний үйл хэрэгт хадгалагдчихсэн. Үйл хэрэгтэй хэрэгжилж исэн тамга бол 1824 оны тамга байж байгаа. За үндэсний архивын самрагт бол судрагчгийн цуглуулга гэж бол бас байна. Одоо төв тэл дээрх шишний холбогдолтой судрагчийн цуглуулга байж байгаа. За анхдугаар үндсэн хуулиар бол одоо Улаанбаатар гэж нэрлэжсэн нас эхлээл одоо энэ анхны үндсэн хуулийн эхүүд бол бас хадгалагдчихж байгаа. Их баримт оригинал хувираа хадгалагдчихж байна. За 1945 оны Монгол Улсын тусгаарч төвтнөлийн санал асуулга явуулжсэн 484,000 иргэний одоо хурн ихээ буюу одоо энэ гар үсэгтээ хин болоос хадгалагдчихж байна. За үндэсний төв архивын самургийг нэг баяжуулдаг хүчин зүйл бол одоо хувь хүний гаралтай баримтууд гэдэг. За хувь хүний самург бол бүрдүүлж авахад бол Монгол улсын төр нийгмийн зүтгэлтнүүдээр бол одоо хөмрөг үйлс гэж бол баримтыг төвлөрүүлж авч хадгалдаг. За энэ жишээлбэл одоо ардын жүжигчин Сэвжидгийн хувийн өмөргөөр одоо бүжгийн урлагийн офицнуудыг уралдсан гар эскиз зураг. За энэ гэхэд Хөдөөгийн Перлегийн Цэнхэр Дурдан Алчуур гэдэг дууны үг хадгалагдчихж байгаа. За анхны дипломат паспорт бол бас байна. Энэ ч болсон 1939 оны Ардын сайд нарын зөвлөлийн ерөнхий сайд, дотоод яамны сайд, за цэргийн яамны сайд бөгөөд одоо бүх цэргийн жанжин, маршал, чой болсонгийн гадаад паспорт, дипломат паспорт хадгалагдчих байна. За тэгээ орчин үед бол одоо төрийн байгууллагууд бол бүх шатны төрийн байгууллагууд үндэсний архивын самрыг хуулийн хугацаанд бол одоо нөхөн байжулж явдаг. За хувь хүний гар дээр хадгалагдчих байгаа Монголын түүх соёлд холбогдох үндсэнтэй баримтуудах юм бол үндэсний архивын самрыг руу бас хүлээлгэж өгдөг юм байж байгаа. Нойд тайч нарын захтлын цуглуулга хөмрөг гэж яддаг. За манжин эрхшээлийн үеэс эхлээд одоо ардын засаг хүртэлх Нойд тайч хутаг туйлгаадууд хоорондоо захтлаар харилцаж ирсэн. За энэ захтлын дэжүүтээс бол одоо бас энэ үзэсгэлэнд тавигдсан байж байна. Анхны мөнгөн дэвсгэрт буюу одоо данзангийн доллар гэдгээр нь түүхэнд нэрлэгддэг гүйлгэнд гараагүй байдэч гисэн одоо энэ үндэсний онцлогтой хээ угалз одоо бүгдийн одоо энэ шингээж уралсан юм анхны мөнгөн тэмдэгт бас байна. Буурын гэрээний хилцээр буюу одоо Манж Орс хоёрын хооронд хилцээр хийж 1727 онд анхны хилийн тогтоосон байдаг. За Монголын хилийг тогтоосон энэ 1727 оны буурын гэрээний хилцээрийг одоо мэдэгдэж ирсэн албан бичгийн эхүүд бас хадгалагдчих байгаа. За энэ үйсэл сурвалж бол Булган аймгийн Дашинчиллэн сумын Харбахын балгаснаас археологийн баталгаагаар шинжилгээний гавь цэцгэлтэн очиргоо хувийн мөргөөр орж ирсэн одоо энэ үйсэл сурвалж одоо шишний албагдталтаа олон хурдан морины содор битсэн юм үйсэл сурвалж бол бас хадгалагдчих байна. За үндэсний төв архивын самрагт бол одоо 1674 оноос хойших Монголын түүхийн дөрвөн үе тамаарх бол баримтчгийг төвлөрүүлэн 1.3 сая хадгаламжийн нэгж бол хадгалагдчих байгаа. За үндэсний төв архивын сэлмэн засах сэргийн шинтгэх төв байж байгаа. За үндэсний төв архивын самрагт хадгалагдчих байгаа архивын баримтуудын гэмтлийн зэргээр нь тогтоож, зэрэглэлийг нь тогтоож, сэргийн цэсурлах ажиллагааг бол хийдгээ. За анх 27 онд бол одоо орон нутгаас одоо баримтаа төвлөрүүлж авч хадгалаад тэгээд анхны байдлаар нь одоо сэргийн цэсурлаад одоо баримтын хадгалтын хугацааг бол уртасгах үйл ажиллагаа бол явуулж байгаа. Тэгээд өнөөдөр болтол одоо энэ сэргийн цэсурлах лаборатори маань одоо өргөжөөд үйл ажиллагааны явж байна. За энэ хайрцаг сав хүртэл одоо энэ архивын баримтын сөрөг нөлөөгөө одоо зүйлээс цаасаас бүрдсэн хайрцагийг бол гар аргаарул хийж байгаа. За архивын баримтыг хадгалтын явцад бол одоо хим физик техник шинж чанарт нь өөрчлөлт орж хим уралд ордог. За мөн одоо хүний хүчин зүйлээс хамааралтай механик гэмтэлт бол бас өртдөг байж байгаа. За эдгэрийг бол одоо сэргээн засварлах
шаардлагатай, цаашаа хугацааг нь уртасгах шаардлагатай байдаг. Энд бол одоо нөгөө наадийн сэргийн цэсурлт бол хийж байгаа нөхөлт хийгээд. За архивын баримтыг бол гэмтлийн зэргийн тодорхойлсны үндсэн дээр бол одоо сэргийн цэсурлах аргачлалаа боловсруулж одоо акт бичинт. За тэгээд одоо баримтны энэ бэхэнд бэх хүчвэрт өөрчлөлт болоо орох хэсэг, уусах хэсэг эднэрийг бол одоо бүр нарийн тодорхойлж гаргадаг. За энэ баримтыг сэргийн цэсурлж байгаа цав хүртэл бол одоо шинжилгээний актентай хамт хиймийн үрлэлтэй хамтарч босруулж гаргасан цав бол байгаа. За ерөн сэргийн баримтыг сэргийн цэсурлах бол маш өндөр өртөг зардалтай. За мөн одоо энд хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнүүд нь үртэл бол одоо зах зээл дээр маш өндөр үнээр бол бас зарагддаг. Тийм учраас бол одоо энд хөрөнгө санхүү за мэрэгсэн боловсон хүчин бол бас шаардлагатай. За маань боловсон хүчнүүд бол одоо Япон болон одоо Солонгос, Хятадд бас туршлах судалдаг. А богино хэмжээний болон сургалтуудад бол янз бүрийн хэлбэрээр хамрагдсан байж байгаа. За одоо сэргийн цэсурлаад энэ ноти сэргийн засварлт хийсэн баримтуудаа бол ингэж хатаах аргачлал, технологи бол байгаа. Скин цэсурлуудад ингэж хатаагаад чийг нь бол одоо бэхжүүл уусгаж бол авдаг. За жилдээ 15,000 орчим хуудас баримтыг бол үндэсний төв архивын хэмжээнд бол одоо сэргийн цэсурлч байна. За бурхантай холбоотой, шашинтай холбоотой, сүм хийдтэй холбоотой гих мэтчлэн за олон нийтийн байгууллагууд ч гэдэг юм уу зэвсэг хүчинтэй холбоотой гэрэл зургууд гэвэл одоо ингээд сэтвчлээд энэ картууд үүсгэж явчихдаг. За эндээсээ одоо жишээлбэл энэ зураг ямар агуулгатай вэ гэдгийг харуулахын тулд иргэн үйлчлүүлэхэд бол энэ зурга харчаад дээрээс нь тайлбарыг хардаг. А энэ Монгол Ардын Ус гэнэ 16 дугаар их хурл дээр Цэтэн бал дарга ихтгэл тавьж байгаа нь гэд 16 дугаар хурл юм биш үү гэдэг 71 оных юм байна гэдэг ч юм уу. Одоо ингээд гихмэдчлээ энийг хараад ингээд ашиглах боломж нь бол бүрддэг. Энийг бол архивт бол эрдэм шинжилгээ аргацсан лавлах гэж бол нэрлдэг. За энэ сэдвчлээд энэ тухайн сэдв ямар агуулгатай гэрэл зургууд вэ гэдгийг одоо сэтгвчилж явдаг сансрын нислэгтэй холбоотой, зам тээвэртэй холбоотой, за эсвэл одоо амиг сумд орон нутгийн түүхтэй холбогдох гэдэг ч юм уу одоо иймэрхүү байдлаар бол яадаг. За энэ гэхэд жишээлбэл хэвлэх үйлдвэрийн холбогдох гэрэл зургууд 21 оноос хойших одоо 66 оны хүртэл холбоотой гэрэл зургууд бол ингээд альбом орвол ингээд бас хадгалагдчихжээдэг. За ингээд энэ тайлбар юмнууд болон системчилсэн, схемчилсэн гэдэг одоо ингээд тухайн цаг үедээ ямар байдлаар үүсч ясан тэрүүгээр ингээд байж байгаа гэсэн үг ер нь бол. За энэ одоо цэлтэн мал дараад дурсгаж ирсэн, хэвлэх үйлдвэрээс дурсгаж ирсэн альбом байх шиг байна. Одоо ингээд хэвлэх үйлдвэрийн одоо хэвлэн комбинатын түүхийг харуулсан юм гэрэл зургууд бас байна. Гэхдээ ингээд сэтгвчилж хадгалагддаг. За энэ кино хайснууд бол одоо бас хадгалагдчих яадаг. Одоо Монгол улсад бол анхны кино 1934 онд одоо Норжмогийн зам, Монгол хөө зэрэг кинонууд бол одоо бүтээгдэж яснаас эхлээл одоо уран сайхны болон баримт киногийн дүрс бичлгүүд бол одоо ингээд хадгалагдаад стандарт нэвтрүүлээд хадгалсан байдаг. За үндэсний төв архивын саамрагт хадгалагдчих байгаа одоо уран сайхны кинонуудыг бол Unison компанитай хамтарч одоо дижитал хэлбэрт шилжүүлж HD форматаар бол хөрвүүлсэн байгаа. За энэ бол хальсны одоо оригинал ихэр хадгалагдчих байгаа хувьд бол одоо энэ фондонд бол хадгалагддаг. Одоо кино гэрэл зураг дуу арины архивт бол хадгалагдчих байна. Бичгийн сурвалжийг бол одоо сурвалж бол архивт хадгалагдж байна. За эдүүлгийн дурсгалууд бол архивт түүхийн сурвалж болж бол хадгалагддаг. За ер нь бичгийн сурвалжийг нөхөх зорилгоор бол аман түүхийн сурвалж бол байх шаардлагатай. Тэгэхээр аман түүхийн сурвалжийг бол одоо үнэн зөв бодит мэдээлэл дээр тулгуурласан. Одоо архивын баримт гэдэг утгаар нь бол одоо бид нар аман өв гэдэг юм институт бол Монгол архив нэртэйгээр байгуулагдсан. За энэ 2019 оноос эхэлж бол байгуулагдаад одоо түүхэн сэтгэлтнүүд болон одоо түүхийн гэрч олсон хүмүүсүүдийн яриаг одоо ямар ч субъектив хандлагагүйгээр үлдэх зорилгоор бол одоо бид нар бичлэг хийж бол архивлж авч явдаг. За кино гэрэл зэрэг дуу арины баримттай архивын одоо техник хэрэгслийн үзэсгэлэн байж байгаа. За энэ маань бол одоо сая фондонд байсан 35 мм-ийн хальснуудыг одоо энэ дээр үзэх зорилтоор 70 он зөвлөлт холбоотой улсад үйлдвэрлсэн энэ ашиг системик гэшэр одоо энэ хальсны төхөрөмжүүд бол байж байна. За эдгээр маань бол одоо ингээд ашиглаад үе өнгөрөөгд одоо музей үзмэрт бол шилжсэн байж байгаа. За өнөөдөр бол бид нар 2012 оноос хойш шилжэж байгаа энэ герман улсад үйлдвэрлсэн системик дээр энэ 35 мм-ийн хальсыг бол одоо ашиглаж үзүүлдэг. Тот
За 35 мм хальсан дээр хадгалагдаж байгаа кино алс болон баримтат алсууд бол одоо энэ системик гişрэн дээр үзүүлээд иргэдэд үйлчлэхтэй бол эндээс шаардлагатай дүрс мэдээллүүдийг бол бас өгч болдог. За эндээс хэсэгчилж авах нь бол одоо олон нийтэд бол бас нээлттэй байж байна. За ингээд Улаанбаатар хотын түүхийг харуулсан баримтат кино бол одоо жишээлбэл энэ хадгалагдаж байна. Одоо 59 оны кино байгаа. За кино гэрэл зургийн хальснуудыг одоо ашигладаг багжууд гинтлийн зэргийн тодорхойлох за энэ Стенбек гişрэнүүд дээр одоо хальсан гүйл гэж үзээд гинтлээ хэсгийг тодорхойлч мөн цэвэрлэх ажиллагаануудыг болоос хийдэг байж байгаа. За энэ төхөөрөмжнүүдийн хувьд бол энэ 35 мм-ийн хальсан дээр байгаа кинонуудыг HD форматад хөрвүүлсэн Unison амт компанид амтарч ирсэн төхөөрөмж одоо хэрэгжүүлсэн ажил маань бол энэ төхөөрөмж дээр HD форматад бол шилжүүлсэн. Тэгээ нийтдээ 73 уран сайхны кино болон одоо 40 гаруй баримтат киног бол энэ төхөөрөмж бол бас хөрвүүлсэн байж байгаа. За анхны гэрэл зургуудыг одоо буулгах аппаратууд бол бас байна. 1975 оноос эхлээд 2008 оны хүртэл одоо архивын үйл ажиллагаанд ашиглаж одоо гэрэл зургийг буулгах энэ хөвөлдөг аппаратнууд бас байж байгаа. За 2007 оноос эхэлж Монгол Улсын Засгийн газрын мөрийн хөтөлбөрөөр бол 6 онд л архивын баримтыг цахимжуулах хөтөлбөр батлагдсан. За энэ хөтөлбөрийн үрэнд бол одоо архивын баримтыг цахим хэлбэр шилжүүлэх үйл ажиллагаанд бол гэрэл зургуудыг ч гэсэн мөн цахимжуулах ажил бол бас хийгдсэн юм аа. За энд гэрэл зургийн сканерууд одоо тухай үедээ хэрэглэгдчихсэн. За 2007 оноос эхлээд хэрэглэжсэн сканерууд бас энэ үзэглэнд бол байна. За ер нь цаасан сууртай баримтаас гадна одоо аудио визуал хэлбэрийн баримтууд бол бас үндэсний төв архивын архив тадалдагдж байгаа. За эдгээр баримтууд бол анх одоо ер нь бол сэргийн цэсрэлх ажил цогтойч кинон дээр бас Франц улсад бол авчиж бас хийжсэн. За энэ 2015 онд бол одоо Францын соёлын үндэсний төвд авчиж сэргийн цэсрэлсэн цогтойч киноны одоо цахим хувь HD кам бол бас байна. За улсын их хурлын нэгдсэн чуулганы бичлэг бол одоо 1997 оноос хойш хас бичлгүүд бол хэр хадгалагддаг. За 625 хальсан дээр байгаа соронзон бичлэг боё одоо дуу авааны баримтууд бол бас хадгалагдчихэйдэг. За энэ гэхэд бол 625-ын соронзон хальс унших төхөөрөмж байгаа. За Монголын яриадаг Алтан Бондоос улбарлаж авсан 1968-89 оны хоорондох 503 хадгаламжийн нэгжийг бичиж одоо сонсож тайлбар өчиж эрдэм шинжилгээ техник боловсруулалтыг хийхэд бол энэ аппаратыг бол бас ашиглаж байсан. За одоо 625-ын хальсаар уншиж одоо сонсдог энэ багж бол одоо хүртэл энэ бол бас ашиглагдчих. За аудио хэлбэрийн бичлэг буюу одоо энэ ярианы бичлэг гэдэг бол бас мөн түүхийн чухал сурвалж тооцогддог. За засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хүрээнд бол 2006 оноос хойш архивын баримтыг цахимжуулах үйл ажиллагаа бол явж байгаа. За энэ үйл ажиллагааны хүрээнд бол иргэнд үйлчлэх шаардлагатай баримтын 30% бол улсын хэмжээнд бол цахимжуулсан. За одоо иргэд маань бол одоо архив эрхийн газрын сайтаар ороод одоо байгаа оршин суугаа газраасаа хөдөө орон нутагчаасан Улаанбаатар хотод байгаа иргэн хөдөө орон нутгаас лавлага авах бол одоо эндээс ингээд төрийн архивын удаас лавлагын захиалгаан бол өгөөд ингээд авчиж байгаа онлайн захиалга. За ер нь нэг цэгээр орж ирээд үйлчлүүлэхтэй бол үндэсний төв архивын баримтаас лавлага авахд бол орж ирээд 2-3 минутанд бол зөвхөн нэг тушаалыг бол хэвлүүлэх боломжтой. 181205 тусгай дугаарыг утсан бол одоо энгийн утасны тарифаар бол одоо холбогдож үйлчлэгийг нь бол мэдээллүүдэн бол авах боломжтой. За одоо жишээлбэл одоо иргэн орж ирээд холбоотой ураг удамтай холбоотой мэдээллийг тодруулъя гэвэл тухайн үеийн одоо оршин сууж байсан засаг захиргааны нэрээ хэлээд одоо хүмүүсийн нэрсийг хэлээд бол мэдээллүүдээ шүүлгээд бол авах боломжтой. За тушаалын хуулбарыг бол одоо энэ цахимд орсон баримтаас мөн одоо шүүгээд байгуулгын үндэсний төв архивын самрагт одоо хадгалагдчихж байгаа байгуулгын баримтаас бол одоо шууд цахим хэлбэрээр шүүгээд одоо баталгаажуулаад бас ингэж олгогддук. За архивын ажилтнууд бол бас Монгол төчгийн заашгүй мэдлэгтэй байх шаардлагатай. За Монголын нус товчооны сонгомл эхийг бүрэн бүтнээр нь бол одоо манай архивч өгсөн байж байгаа байр манлаа гэдэг улсын уралдаанд Монгол төчгийн уралдаанд бол одоо тэргүүн байруудад удаа дараа бас орж исэн. За энийг бол нэг 6 сарын орчим хугацаатайгаар бол бас бичсэн байна.